Сайн байцгаана уу хүүхдүүд ээ. За манай өнөөдрийн шидэт харандаа нэвтрүүлэг эхлэхэд бэлэн боллоо. Ингээ оролцож байгаа хүүхдүүдэд танилцуулъя. Хэддүгээр сургуулийн хэддүгээр ангийн хэн он гэдэг хүүхдүүд орж ирж вэ, танилцъя. Эхний хүүхэд. 14 дугаар сургуулийн 2-2 ангийн Эм Мөнхсайхан. Хоёрын ямар бүлэг гэнэ? 2-2 ангийн Эм Мөнхсайхан. Аа, багшийнх нь нэр нь хэн билээ? Бямбасан. Бямбасан багштай. Дараагийн хүүхэд зүгээр нэрээ хэлээл явчих. Эс Буянхишиг. Буянхишиг орж иржээ. Дараагийн хүүхэд. Аа хол. Аа, нэр нь хэн билээ? Аа хол. А? Аа хол. Аа холон гэсэн юм аа. За. Дараагийн Цэцэн бэлэг. Аа, цэцэн бэлэг ороод ирсэн. Эм гаас. Ган хас ороод ирсэн. Очир эрдэм. Очир эрдэнэ ороод ирсэн. Очир эрдэнэ өнөөдөр их онцлогтой. Өнөөдөр төрсөн өдөр нь болж байгаа. Очир эрдэнэтэй төрсөн өдрийн мэнд хүргэе, баяр хүргэе. Төрсөн өдрөө сайхан тэмдэглээгээд алгаад хашчих. Аа. За ингээд энэ зургаа төрсөн өдрийн эзэн Очир эрдэнэдээ зориулна. За энэ зураг бол хөөрхөн анимэйшн хөөрхөн дүр байгаа. Босоо 100 дугуй дүрс зурчихна. За түрүүний хичээл дээр 3 дугаар ангийн нохойг их хөөрхөн ингэж зурсан. Одоо бид нар цаасаа бэлдээд бас нэг хөөрхөн амьтныг бас хөгжилтэй Күкэлдэн баатрын дүрээр зурнаа. Энэ их хялбархан хөөрхөн амьтан байгаа шүү дээ. За та нар яг зургийнхаа талбайн энэ хэсэг дээрээ ийм нэг 100 дугуй дүрсийг. Пломастерууд авсан уу? За. Энэ дүрс чинь нэлээн ийм том ойролцоо 200 дугуй дүрсийг авч байгаа. За энэ маань яах вэ? Нөгөө амьтныхаа юу нь болж таарах нь вэ? Нүд. Нүд нь болж ойрох нь шүү дээ. За анхаараарай. Одоо цаашаа явлаа. За одоо энд энэ 100 дугуй дүрсээс аваад ингэж бас давхарлаад ингээд давхарлаад ороод ирэхлээр яах вэ? Толгойных нь орой хэсэг нь болоод ирж шүү дээ. За энүүгээр аль болох ийм хавтгай ингэж оруулж ирээрэй. Энэ дүрсээ ингэж оруулж ирээд энэ рүү оруулж ирээд ингээд гүйцээч. За энэ дүрд бол их олон амьтан гарч ирдэг байхгүй юу? А гүрвэлүүд гарч ирнэ, тийм ээ. Гүрвэлийн төрлийн амьтнууд их гарч ирнэ. Одоо энэ маань ямар зураг зурагдах гэж байна гэхлээр намагт ингээд яаж дуугардаг билээ нэг амьтан байдаг та. Вак вак гэж дуугараад байдаг нөгөө нэг намгийн ногоон мэлхий маань яг уу. Оо энэ чих том амтай. Ингээд шилэн бултайц. За энэ онцлог нь энэ дээр нь цагаан гялаан нүдийг хийгээд энийгээ жигтэхэн хараар ингээд очихраа нүд нь яг уу наашаа тодроод гараад ирнэ шүү дээ. За энийг будаад ирэхлээр тэр амьтны чинь төрх нь их хөөрхөн хөгжилтэй тод болоод гараад ирж байгаа. За аливаа амьтныг зурахдаа бид нар Google-ийн кино юм чинь хүүхдүүд Google-ийн киноны хошин хөөрхөн хөгжилтэй дүр дуртай байдаг тий. Тэгэхээр аль болохоор тэгж хөөрхөн эгдүүтэй зурнаа. За зураг зурахад бол дандаа дүрс зураасуудыг ингээ ашиглаа явчихна. За энэ дээр нэг хоёр хамрын нүхийг хийчихнэ. За одоо биеийг хийхдээ ингээл явчих. Багш нь яаж вэ энэ дээр хувцас өмсгөх гээд байгаа юм. Нэг ийм зангаа байдаг. Оо. Ийм зангаатай. Хөтлөгч мэлхий гэдэг зураг зуръя хэдүүл тийм ээ. Хөөрхөн цагаан захан цугуйцуу. Одоо удахгүй шинэ жил болно, тэгээ шинэ жил хөтлөө зогсож байдаг ч юм уу. За гарыг нь болохоор яг уу ингэж оруулж ирж. Хөлийг нь болохоор ингэж оруулж ирж ингээ гараад ирж байгаа юм. Тэгэхээр чинь гар урттай. За, мэлхийний гар чинь ер нь нэг иймэрхүү байдаг шүү. Энд бөөрөнхий дөрвөн ширхэг юм хийгээд цамцныхын захыг хийгээд ингээд ийшээгээ нарийсаж байна. Эндээсээ нарийнаасаа бүдүүрээд энэ чи одоо ерөнхий хуруу 7 хуруу гэж байдаг дээ. Энэ бол одоо дөрвөн хуруутай нөхөр байна. Оо. Хөлийнх нь өвдөг энэ дээр орж ирээд ингэж нэг тахигаад энэ хөл нь шулуу яваад гэж байгаа. За, энд нь бол яг гутлыг ингээд өмсгөж байна. За, ийм хөгжилтэй хөөрхөн энд нөгөө товчийг хийчихнэ. Цагаан цамц нь гэж явах нь зангиатай. За, ийм хөөрхөн мэлхийг бол одоо яг бид нар өнөөдрийн хичээл дээр ийм хөгжилтэй дүр хөтлөгч мэлхий гэдэг ийм сайхан юу гаргаж ирж байна шин. За, намгийн ногоон мэлхий чи одоо ямар өнгөтэй билээ? Ногоон. Оо, яг нөгөө юуныхаа л өнгөөр будаж шít. Том навчин дээр сууцаа ваг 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 гэж орилоод идэх тийм ээ. Намар ялангуяа их орилноо. За, энэ бүтэн биеийнх нь өнгийг ногоон өнгөөрөө бийрэн фломастер байгаа та нарт. Тэрүүгээр яах вэ? Зөөлхөн хөнгөн гэд ингээ ахих маягт ингээ илээ бодчихно. Хөнгөн дардгийг шүү хүүхдүүд ээ. Тэгээ ногоон өнгөө яг ингэсгийг л орхичих. Өөр өнгө хосолж орж ирэх нь биш үү энэ дээр. Ингээд орхичих. Тэгээ энэ хэсгийг яг уу ингээ битүү будчих нь шүү дээ. Та шүлэгтэй орж ирсэн тийм ээ. Одоо энэ завсар будангаа хэдүүлээ дуугаан дуулна, шүлгээ уншина. Авьяас үзүүлнэ. За, ямар ч байсан толгойг нь хэдүүлээ гаргаад ирье. Энэ гол будах хэсэг чинь ерөөсөө энэ толгой хэсэг байхгүй юу? Энийгээ сайхан гаргаж ирээд доошогоо хацрыг яг ингээд өгч байна. Тэгээ энд нэг цагаан цай үлдээд байна. Энийг үлдээж яваарай. За, ингээ будагдчих. За, гарын алга бол яг ногоонороо будагдана. Энийг улбар шараар бодчихож байгаа хурууг нь ингэж яг нэг ингэж ингээ гаргаад ирэхлээр яг гараа сад сарвайгуут шинэ жил өтөж шít. Та нарт саарл өнгө байгаа. Энэ хэсгийг яг ингээд судартай бичиг хийчих болно. Зөөлхөн дараа илээ явчихж байгаа биз багш нь. Энэ бийрэн фломастераа ингээ сайхан цэвэрхэн чийгээд ингээ бодчих. Хослол өмссөн байна тийм ээ пиджакны. За, ингээ гүйцээгээд хөлийг будчихна. За, энэ дээр нэг гоё юм бий. Энэ нүд <coughs> нүдийг их тод хийж өгөх их гоё болно. Нүдэн дээр бас нэг ийм цагаан үлдээгээд энийг битүү ингээ бодчихож байгаа. Тэгэхээр л одоо та нар руу ингээл яг уу бүлтийгээд нөгөө мэлхий чинь дүрлийсэн нүд ингээ гараад иж байгаа байхгүй тийм ээ. Куколдын киноны баатрууд чинь их том нүдтэй зураг тусмаа их гоё байдаг. Энэ ам ороод ирэхлээр ингээд яг уу гоё гараад ирж шээ. За, энэ доод хэсгийн энэ биш үү? Энэ хэсгийг ийм өнгөөр хийчихвэл бас гоё болох нэ. Ер нь зургийг зурахдаа биш үү? Дотроо толгой дотроо ингээд төсөөлөөд. За, ингэвэл гоё болно даа гээд нэг мэдрэмж байдаг шүү дээ. Тэр бүр ингээд зураг зурчих шүү дээ. Энэ ногоон байх тийм ээ. За, ингээд ерөнхий төрх чинь ингээд байшаа тодроол ингээ гараад ирж байгаа. За, цаашаа яах вэ гэхлээр энийгээ бодчихнаа. За тэгээд цаад талд нь одоо тийм ээ. Манай төрсөн өдрийн эзэн одоо Очир Эрдэнэтэй бол яаж вэ гэхлээр бид нар шүү. Маш гоё уран зургаараа бэлэг барьж байгаа шүү за юу. Уран зургаараа гоё зурж бэлэг барина гэж байгаа шүү дээ. Тэрнээс тэгээд яг хоо төрсөн өдрийн мэнд хүргэе ч гэх юм хөтлөгч мэлхий хэлж шүү дээ, тийм ээ. Ийм маягтай үйл явдал ангиараа сайхан хөгжилтэй баяр тэмдэглэж байгаа юм шиг тийм ээ. За ингээд авьяас үзүүлнэ хэдүүлээ. Мөнхсайхан юу тэрсэн дуутай ирэв үү, шүлэгтэй ирэв үү, оньсогтой ирэв үү? Дуу. Дуу юу? А бүгдээрээ нийлж дуулах юм уу? Дан дангаараа юм уу? Нэг нэгээр юм уу? За. Сайхан тод дуулаарай за юу. За эхэл. Цасан ширхэг бударч өвөл ирлээ. Цасан ширхэг дүүлж өвөл ирлээ. Өнгийн гэрлээр алагдаж гацуур чимлээ. Өвгөн ааваас бэлгээ авлаа. Зөөлөн сэлэх бүдсэн өвөл ирлээ. Цоргоор наадах цасан ширхэг буулаа. Хүүш дэлхийн сүүн цагаан өнгөөр чимлээ. Хүүхдийн дуртай өвөл ирлээ. Мөнхсайхандаа баярлалаа. Сайхан эвлэгхэн сайхан дуулдаг хүүхэд байна. Энийг улам хөгжүүлээрэй за юу. Буянхишиг. Дуу юу шүлэг үү? За шүлгээ уншиж. Үлгийн минь гэж боддог цэхэн манан сунагалсан алсын бараа ширтэг цэлхэн сайхан нутгаа сэтгэл багтан бодоход үлээж байгаа салхинд үнсээд байгаа юм шиг өршөөлтэй жимийн гар илээд байгаа юм шиг энэгүй сайхан нулимс хоёр нүдийн минь бүрхтлээ. Хосгүй баярын нулимс хоёр нүдийг минь бүрхтгэв. Сайхан шүлэг уншсан Буянхишигт баярлалаа. Хулан юу тэр? Оньсого байхгүй юу? За нэг оньсого даалгач. Бодон бодон бодол төрнө, санан санан санаа төрнө. Оньсого байна уу? Оо, за Хулан явах вэ? Зургаа сайхан зурчих. Чи зургаараа сайхан зураа бэлэг бариарай за юу. Цэцэн бэлэг юу тэр? Шүлэг. Шүлэг. Харандаа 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 оролдсоор оролдсоор хамаг бие нь барагдсаар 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 үсэг тоо минь бичсээр бичсээр Сануулад мартсан үгийг сануулад өг. Хулаа. Харандаа харандаа. Хорогдсоор хорогдсоор хамаг бие нь хамаг бие нь барагдсаар барагдсаар барагдсаар. Үсэг тоо минь бичсээр бичсээр. Тий. Үзсэн сурсан минь зурсаар зурсаар ээ хөөрхий. Нарийн бие дуусгажээ. Ээ хөөр. Нарийнх нь надад бүхнээ зориулсан. Бүхнээ зориулсан. Эрдэм сурахад тусалсан тусалсан эрэлхэг чамдаа баярлалаа. Аа гоё хэлж шít. Харандаагаа эрхлэхэг гэж шít. За гоё. Цэцэн бэлэгтээ баярлалаа. Ган хас юу тэр? Шүлэг. А? Шүлэг. За. Тэр миний найз. Дугар найз минь дутагдал гаргажээ. Яах вэ, яах вэ миний найз? Ямар боловч миний найз. Дугар найздаа дуртай туслана. Маш гоё шүлэг. Хүүхдүүд алдаж болно, тийм ээ. Тэр алдаагаа яг уу засдаг байх хэрэгтэй шүү дээ, тийм ээ. Тэр чинь сайн хүүхэд байхгүй юу? Очир Эрдэнэ. Ган хастаа баярлалаа. Очир Эрдэнэ дуутай ирэв үү, шүлэгтэй ирэв үү? Яг би юм цээжлэг үлдээ. Юм цээжлэг үлдээ. Аа. Юу тэрсэн гинэ? Юм цээжлэг үл. Оо цээжлэг. За яг уу яг уу. Чи мэддэг юмаа ч уншиж болно. А Очир Эрдэнэ шүү дээ. Төрсөн өдрийн халуун мэндийг төөцөөгүй Очир Эрдэнэдээ хүргэе. Багшийн мэндчилгээ дуу шүү за яа. Чи Очир-Эрдэнэ том болоод ер нь ямар мэргэжилтэй болох юм? Цагдаа. Цагдаа болно. Цагдаа бол зайлшгүй гарч ирж байгаа юм. Ганхас ямар мэргэжилтэй болох? Нисэгч. А? Нисэгч. Элэглэгч. Нисэгч. А? Нисэгч. Ямар юм бэ? Нисэгч. Нисгэгч гэсэн юм. Би чи ингэж сонсоод багш. Нисгэгч болно уу? Агаараар дүүлээ. Өө, Ган-Эрдэнэ тэр онгоцонд нисээд явж байгаа шүү дээ гаал. Ээж аав эмээ өвөө нь хараад. Цэцэн бэлэг. Super boy. А? Super boy. Ой. Чи бүр байшинаас байшин руу нисэх нь шүү дээ. Хулан ямар мэргэжилтэй болох юм? Эмч болно. Сайхан эмч болно. Буяншишиг. Шүдний эмч. Шүдний эмч, хоёр эмч гараад ирлээ. Мөнхсайхан. Эмч. Өө, дуучин эмч болно. За ингээд. За, бүтээл зураг агшин гэж сайхан агшин. 14 дугаар сургуулийн 2-ын Б ангийн сурагч Бямбсан багштай авьяаслаг хүүхдүүдийн өнөөдрийн хичээлд зурсан бүтээлийг одоо үзэх гэж байна. За, ингээд эхний хүүхэд авьяаслаг зураач Мөнхсайханыхаа зургийг үзнэ. За, гоё доо. Ер нь бол одоо энэ хөтлөгч одоо мэлхийг бол одоо маш гоё уран гаргасан наашаа алхаад ваг ваг гээд ингээд хөтөлж байгаа, тийм ээ. Мэлхийнүүд дундаа бас хөтлөгч байх нь шүү дээ. Тэгээ үйл явдалтай сайхан ийм дүрийг маш гоё тодруун гаргаж ирсэн, тийм ээ. Хөдлөхөд их хялбар гаргаж ирсэн. Энэ гоё уран зурсан Мөнхсайхан охиндоо улам их амжилт хүсье. Дараагийн авьяаслаг зураач Буяншишгийнхээ бүтээлийг үзье. За, жигдхэн сайхан зурдаг. Тэгээ энэ дүрээ их гоё тод томруу гаргачихж байгаа. Бас их ийм юу яснаас хөдлөхөд амархан ийм хөгжилтэй дүрийг тэр нүдийг нь том халагнуудтай ингэж хийхлээр нааш ингээд зоригоод өө сайхан хөгжилтэй хөөрхөн дүр болоод тэр ялаа барьж эдэндээ өнөөдөр хэвч явж шít. <laughs> Буяншигтээ амжилт хүсье. Сайхан зураг зурсан Буяншиг. Мундаг. Дараагийн авьяаслаг зураач Хулангийнхаа зургийг үзнэ. За, Хулан тэр. Өө, хажуу талд нь цэцэг навч одоо нөгөө юугаа хийгээд наашаа алхаж ирж байгаа. Ийм. Тэгээ нөгөө ялааных нь бодлыг хийцэн нүд нь их гоё тод томруу. Ийм сайхан дүр бүтээсэн Хуландаа улам их амжилт хүсье. Дараагийн авьяаслаг зураач Цэцэн бэлэг. Тэр нэг ангиас ийм олон сайхан зураач төрж байгаа шүү дээ. Энэ толгойных нь хэлбэр нь их гоё. Энэ ингээ ялангуяа энэ шанааг нь ингээд жавжин ингээд хацрыг бултайлгаад хийчихлээ. Тэгээ нүдтэйгээ зохицоод гайхалтай зураг болсон байх шүү. Сайхан зураг зурсан Цэцэн бэлэгтээ амжилт хүсье. Дараагийн авьяаслаг зураач хүү Ган хасынхаа зургийг үзнэ. Нэг ангиас ийм олон гоё зураач төрөөд тэгээд нөгөө уран зохиол, монгол хэл, тийм ээ. Энэ хичээлүүдтэй холбоо сайхан дүр гаргаж хичээлээ сайхан гоё болгож байгаарай заа юу. Тэгээ дандаа зохиож бүтээж юмыг сэтгэж зурж бай. Ган хастаа улам их амжилт хүсье. Төрсөн өдрийн эзэн Очир эрдэнийхэн бүтээлийг үзнэ. За, манай Очир эрдэнэ бас их гоё донжтой зурдаг. Маш их хэтрүүлгийг тэр толгой дээр хийснээрээ дүр нь их хөгжилтэй болж байгаа. Тэгээ эн чинь шар хараараа эргэлдсэн сүртэй мэлхийг маш гоё уран дүрсэлсэн, тийм ээ. Ялаан тэр дээр нь байж байна. Идэх хоолоо бодоод сайхан маш ирж юм, тийм ээ. Ийм сайхан дүрийг бүтээсэн Очир эрдэнэт амжилт хүсье. Төрсөн эдэндээ төрсөн өдрийн дахин баяр хүргье. За, ингээ багш нь сайхан оролцсон, амжилттай оролцсон хүүхдүүддээ бэлгээ гардуулна. Та бүхэн энэ пазл тоглоомыг сайхан эвлүүлээрэй заа юу. Утаснаас холдоод энийгээ сайхан амралтын өдрүүдэд сайхан эвлүүлж ингэж тоглож байгаарай. Энэ Микки Маус гэдэг энэ дүр таарчээ. Мөн та нарт энэ солонго гээд шүдэнд хоргүй эх орны бүтээгдэхүүн компани ийм сайхан бүтээлийг ингээ бэлэглэж байна. Очир эрдэнэдээ амжилт хүсье. Өнөөдөр төрсөн өдрөө сайхан тэмдэглэж өнгөрүүлээрэй. Ган хастаа амжилт хүсье. Баярлалаа. Цэцэн бэлэгтээ амжилт хүсье. Одоо. Туланд амжилт хүсье. Буян хишигтээ амжилт хүсье. Мөнхсайханд амжилт хүсье. За. За, ингээд өнөөдрийн хичээл үүгээр дууслаа. Дараа дахин уулзтлаа. Баяртай. Баяртай.